Ханад цагаан гэрийн од хийморийн тоонон дээр, хасаг халуун тулганы омог дөрвөн тодгон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хадан сэлэнгэ ээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ганган улаан тэмээний зогдор дэвсэх тишил дээр, гантай мөнгөн хитний зоо дэлдэх тээгэн дээр, галбын халуун говийн хулан ангах ээрэм дээр, гантиг чулуун хисааны янгир хаях элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүжид урдам бүсний ташаа дарах нуглаан дээр, хүрэл манан хөөрөгний дайлан дарах нарийгаан дээр, хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцан дээр, хүннүү дээдсийн тамгалсан улбаа гарихэн буурин дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зурх тавган дээр, шижир алтан эмэгний шигтгээ чимэх гарихэн дээр, шинийн хоёрны саран хаялж шингэх тэнгэр дээр, шимийн нялх ногоо ханшил задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр, азийн алаг мэлхийн 81 шагайн дээр, алиахан саарлын унага хөллөн тэнцэх нуга дээр, ангирын хоёр дэгдээхэй хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Индэр улаан галын цац бадман дүлэн дээр, ихэр хоёр загалын цацаг шанхан дэлэн дээр, идэр гурван ёсын цас чахрах цайдан дээр, элд мөсөн голын цан хөөрөх гарман дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Бэлгийн цэнхэр хадагны хоёр гар дахь дэлгээс дээр, бэхэн хар гизэгний хосоор дарах сүлжээс дээр, бэрийн домогт цэцгийн хорвоо уйраах дэлбээн дээр, бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Урсгал татмал усны хөл алдах ёроол дээр, ургамал таримал модны хөрсөн тавах ёзоор дээр, уяран мэлмэрэх янагийн дурлал амьлах харцан дээр, уйлан мэндлэх үрийн дуулан орхих манцуйн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнай сайн хүлгийн галз эхлэх тууран дээр, айгсан улаан хүдрийн ганцарцах хайлш дээр, амар түвшин жаргалтай ам бүлийн дансан дээр, алтан босго өлзийтэй айл бүхний үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амт тансаг идээн дээр, баян хангал мөнхөрсөн арц хуш зээргэн дээр, балтаар давтан ширээсэн анжисны торгон ирэн дээр, багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эвт айлын хаяа дархан хэлийн дээсэн дээр, энх тайвны харуул дайчин эрсийн тангараг дээр, Эрдэнэ зуугийн хэрэмний 108 суварга дээр, энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрх чөлөөний зарлиг ардын үндсэн хууль дээр, эх хэл соёлынхоо ад биш баян сан дээр, эгнэтийн арга билэг алтан соёмбын гачил дээр, их нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай өлзийт цагаан хоймор дээр, амин гарвалын толботой өлгийт нялхсын өөжин дээр, ардын журамт цэргийн өргөж ялсан туган дээр амьсгалаан бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ. Хан тэнгэрт сүмбэрлэсэн үйлдвэр уурхайн хяндан дээр. Хаяа нийлж сүндэрлсэн үлгэрийн харшийн туурган дээр, хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр, халуун эх оронч бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваар сайдын харваж хүрэхгүй зэлэн дээр, сая саяар сүргийн хатирч хүрэхгүй бэлчээр дээр, сар нарны өртөөнд хагацаж болшгүй учрал дээр, сайхан Монгол орноо хайрлаж ханашгүй ерөөл дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацрал дээр, өвгийн морин хуурын аялгуу хослох утсан дээр, өргөн цээж чөлөөтэй амьсгалж яваа агаар дээр, өөрийн толгой мэдэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаа хонгорын жолоог захлан татсан талбай дээр, ухаант жанжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр, Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр, улсаа ачлан захирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь галбадарсан Монгол эцгийн хиймэр дээр, нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр, Нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр, нүүбийн шилтгэнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан эх заяагаа сүсэглэж, эх орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж, Эрдэнэсийн далайгаас шүүрдсэн итгэлийн сувд үгсээр, эрх жаргалаа баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би.